За, манай хоёр хүртэл тосд орчжоо. Аа? Ашаа угааж өгч байгаа юм уу? Ашаа угааж өгч байгаа юм уу? Үу, анд чинь бүр алж байгаа юм. Доогуур моо. Аа? Үу. Бүр тэгж хороо мороог ингэж авч байгаа юм уу? Зөв шүү дээ. За, уншихгүйгээр бол яа. Устай. Тэг. Номерын дооц модал шүү дээ. Аа. Тэгээ дахиад бөөгнүүлчихээд байгаа чинь. Тэгээ бариад болчихорой. Эрдэм хоёр болохоор яаж байна? Эхний ээлж, эхний нэг явуултыг устай арчаад нөгөөдүүл нь хэрэн доош гоожвол зүгээр واخгүй. Дараагийн юм нь ерөөс усгүй арчих шүү дээ. Ойлгосноо? Одоо чи мэдээ янз юм даа. Сайхан. Нартай. Хаврын сайхан уур урсан. Сайхан дулаахан өдөр. Аа, эхний хэсгийг устай арчвал зүгээр юм нэг за.